7 сарын 14-ний өглөө 7 цаг 40 минут. Өчигдөр шөнө ерөөсөн унтсангүй. Гэтэл их өвдсөндөө биш, зүгээр бараг догдолсон тоо. Оройлтол кино үзчих хэвчэж байгаа. Тэгээд 3 цагаас хойшоо жоох юм бацлалт өгч байгаа санагдаад, би нэг яг төрхийн хөдөлт мөн байгаасаа гэж найдаж байна. Одоо тэгээд яг одоогийн байдлаар өнөөдөр бол би 47 хоног 3 өдөртэй. Эхоны аюуш сарын тэмдгийн хонлигаар бол эхогоор бол миний дүүдэд 7 сарын 7-нд ирсэн юм. Тэгээд тэр бол өнгөрсөн. Тэгээд яг одоогийн байдлаар өрнж байгаа нь 8 орчим минутын зайтай 40 орчим секундын үргэлжлэлтэй хугацаатай. Имлэг рүү очихын тулд 511-ийн дүрмээр байх хэрэгтэй. 511 гэдэг нь дуншилт болгоны зай 5 минут. Тэгээд дуншилтын хугацаа 1 минут. Тэгснэ. Энэ нь яг гээд 1 цагийн турш тасралт үргэлжилсэн байх хэрэгтэй. 511. Оо дараагийнх нь. Ингээд дуншилт эхлэхээр энэ дээр дараад энэ нь ингээд хугацааг нь тоолж байгаа байхгүй. Тийм амар өвч одоо амар өвдөлттэй бол биш. Тэгэл дуусчих юм тий. Тахалтай юм аа. Ингээл зүгээр ижил нэг гинт эхлэв. Тэгэл гинт дуусчих юм. Гайхалтай юм аа. Болтог унтж байгаа. Хилээгүй байгаа. Нэг юм над минь амралт таарсан байгаа болохоор бид хоёр кино мэнэ үзээд орой унтсан. Тийм ч болтог жоохон унтулж агаад өвдөлттэй болоод ирэхээр сэрээгээд имлэг дагуулад явъя. Ээжид бас хилцэн, ээж бас ирлээ гэсэн. Ээжийг ирэхээр ээжтэй гурлаа жоохон байж байгаа. Тэг имлэг авцгаа. Let's do this. Let's төрцгөө. Тийм ээ. Охинтойгоо уулзъя. Хөөй, хөөй. Айхан байхгүй шүү. Ухаан алдаж унж муухан болох юм байна. Зодоо шүү. Ухаан алдчихвал ч тэгээд даа зодоо яхтай. Нэг л ухаан алдчихсан. In, two, three, four, out, two, three, four, five, six, seven, eight. In, two, three, four, out, two, three, four, five, six, seven, eight. In, two, three, four. I was surprised how quickly I had got there. Хэлчлээ.
юм шүү дээ. Чи тэгэн сууж үзэрэг. Хуу. Батлагаа зүгээр яа зүгээр. Дэл энэ төрөд. Лендэс нь юу штэ? Уруу уруу тавьчих нь энэ ихнийх нь уруу. Энэ төрхийн өмнөх өрөө. Тэгээ хоёлаа төрх өрөөнд ороод дараа нь төрсний дараах өрөөнд орно. Би бол 6 гэхэд дөрчих байх гэж бодож байна. Чи 6 гэхэд аа болох билэн үү? Одоо буцаалт байхгүй шүү дээ хөшөө. Чи харин айгүй хурдан мөрөнч ч юм шүү. 12:30 гэхэд имлэг дээр ирээд одоо 5:30 гэхэд 8:00 нэгтцэн сууж шít. Одоо юу юу төрий гэсэн. Сая эпидурал хийлгэсэн нуруулгаа. Тэгээд нэг нэг хэсэг жоохон унтсан. Хоол идсэн. Аюу сайхан байлаа. Тэр өвчин намдагч бол бас гайхалтай гоё юм байна. Бүр яг ингээд бүр нам өвчин мэдрэхгүй болохгүй зүгээр ингээд хамаагүй багсагчтай юм байна. Ер нь бол жоохон нөгөө contraction мэдрэн гэхдээ тийм амар бүр гэмэр тийм биш. Тэгээд минийх бол яг нэг 45 минут л үргэлжилсэн. Одоо эпидуралын үйлчилгээнд гараад одоо буцаад өвдөлтөө бадлалтаа мэдэрч байна. Яа. Өөрөөс хааж юм. Өөрөөс хурц хаана за. Нуруугаа орондоо хаана. Ирэнгөө өчрөө гарах. Амин ээ. Тэ. Оо, сайн. Лаваса. Аа. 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 Аа.